Өндөө уулуурхан бүтээгдэхүүний экспорт хамгийн ихээр нөлөөлсөн байна. Мөн агарын болон автотээврийн ачааны эргэлт багассан нь татварын орлогыг бууруулжээ. Харин хөдөө аж ахуйн салбарт эдийн засгийн үзүүлэлт өссөн дүнтэй гарлаа. За, ирэх оны төсвийг улсын хурлаар хэлэлцүүлж эхэлсэн. Үүнтэй холбогдуулан улсын хурлын төсвийн байнгын хорооны гишүүд орлого төвлөрүүлдэг төсөв байгууллагуудын үйл ажиллагаатай танилцаж төсвийн орлогыг нэмэгдүүлэх чиглэлд анхаарч ажиллаж байна. Өнгөрсөн жилийн үед манай улс 36 сая тонн урс экспортлоод байсан. Гэтэл энэ жил 19 сая тонн урс экспортлжээ. Мөн агарын тээвэр 80 орчим хувиар багассан. Энэ нь татварын орлогод шууд нөлөөлж байна. Өнөөдөр бол Монгол улс бол халамж бол ихэнх талаар хэтэрсэн халамжийн одоо улс болсон, 8-ачин улс болсон гэсэн ийм одоо яриануд байдаг. Энэ нэг талаар бол үнэн ортой асуудал. Ягаад гэхээр өнөөдөр халамжийг хавтгааруулах биш, яг халамж авах тэр нөхцөл бүрдсэн тэр хэсэгт л одоо халамжийн бодлогыг хэрэгжүүлэх шаардлагатай. Одоо энэ цар тахлын үед бол маш их хүнд нөхцөлд ажилласан. Тэгээд ямар ч байсан улс маань бас гал алдчихгүй шиг ингээд зүтгэж байна. Тэгэхээр ирэх жилийн 6.6 их найдын энэ одоо татварыг татан төвлөрүүлэхийн тулд онцгойлон анхаарах 3 зүйл байна. Нэгдүгüүрт навигацийн орлого гэж одоо энэ дээгүүр өнгөрдөг онгоцнууд бол 80% буурсан. Ирэх он засгийн газрын зүгээс аж ахуй нэгж иргэдээ савах татварыг нэмэхгүй. Гэхдээ татварын бүрдүүлтийг нэмэхэр болсон. 2021 онд татвар ерхий газар 6.5 их найд төгрөгийг улсын төсөлд бүрдүүлнэ. Захим үйлчлэгээний хүртээмжийг сайжруулж, мөн зарим хуулийн хэрэгжилтээр анхаарч ажиллахаа татвар ерхий газраас мэдээллээ. Тухайлбал манай улсад сая 200 гаруй автомашин бүрдгэлтэй байгаа ч тал хувийн татвар төлөхгүй байна. Мөн иргэн бүр өмчилж авсан газрынхаа татварыг төлдөг болно. Одоо энэ төрлийн татварын 98% чиглүүлдэг байна. Өмчилсэн газрын хувьд хэл нэг иргэний хувьд бол хот суурин газрын 3-5 мянган төгрөгийн татвар ногдчих жишээтэй. Хөдөө орон нутаг сумд бол нэг 1000-3 мянган төгрөгийн татвар ногдчих жишээтэй. Энэ татварыг бол өмнө нь авдаггүй байсан. Нүүдлийн хуулийг одоо хуулийн хэрэгжилтийг хангах үднээс QR кодыг бол бид нар зах худалдааны төвүүд, үйлчлэгийн нэг газруудад бүгдэнд нь байршуулж байгаа. Өөрөөр хэлбэл e-баримтдах хоёр иргэний хоорондох аппликейшнээр худалдаа авалтанд бүртгэгддэг. Энэ нь манай татварын e-баримтын систем дээрээ бүртгэл нь бий болдог. Ингэснээр алдаж исэн нь орлого буюу нөгөө алдажсэн зүйлсийг бууруулчихж байгаа гэсэн үг. Татвар ерхий газар улсын төсвийн 50 гаруй хувийг бүрдүүлдэг. Иргэн аж ахуй нэгжээс 29 төрлийн татвар хураамж авч улсын санд төвлөрүүлж байна. Улсын хурлын дараа